Санхүүгийн салбарын хөгжил, технологитой, салшгүй, холбоотой болж бидний амьдрал илүү хялбар болсоор байна. Бүх үйлчилгээ илүү ухаалаг, хялбар, хурдан болсоор байгаа энэ үед Монгол залуусын байгуулсан Монгол компани олон улсын санхүүгийн зах зээл амжилттай гарах боломжтой юу? Хэрэв үнэхээр олон улсын зах зээл дээр бид нар юм хийя гэж бодож ивэл эхлээд өөрийнхөө эх орондоо амжилттай байх хэрэгтэй байхгүй юу? АНД LendMN охин компаниудтай АНД ГЛОБАЛ компани 5 орны 250 гаруй ажиглагчтай олон улсын багийг бүрдүүлж Монгол, Япон, Малайз, Филиппиний санхүүгийн зах зээлд үйл ажиллагаа явуулж байна. Манай монгол залуучууд өнөөдөр ингээ харахад нэгдээд нийлээд хийсчихсэн дэлхийн хэмжээний компани гэж байхгүй байдаг байхгүй. Тэгээ тэрэнд хүрэхэд болсоор хүчин хэдий цөөхөн ч гэсэн тийм чадварлаг залуучууд бүгд байгаад байна. Энэ болдох юм байна гэдгийг харуулад одоо нэг мөс хагалхал зорилготой юм л да. Монгол улсад 2018 оны 1-р сарын эцсийн байдлаар 353 банк бус санхүүгийн байгууллага үйл ажиллагаа явуулж байгааг санхүүгийн зохицуулах хорооны бүртгэлд дурджээ. Тэгвэл IA буюу хиймэл оюун ухаанд суурилсан анхны санхүүгийн хэрэгслийг зах зээл нэвтрүүлсэн АНД ГЛОБАЛ компанийг энэ удаагийн дугаартаа танилцуулж байна. АНД ГЛОБАЛ компани бол одоо АНД найз нөхдүүд гэсэн үг. АНД найз нөхдүүд нийлээд технологи болон технологийн давуу талыг хөвшөөд санхүүгийн технологиг, санхүүжилт болон технологийн шийдлийг дэлхийд гаргах зорилготой байгуулагдсан компани. Одоогоор бол Монгол, Филиппин, Япон улсуудад үйл ажиллагаа явуулж байгаа. Цаашлаад бол 22 жилийн хугацаанд 10 жилээр санхүүгийн болон технологийн чиглэлээр өөрсдөө үйл ажиллагаа явуулахар зорж байгаа компани. Монгол хүний үнэлэмж чинь бас хэцүү шттэ. Бид нар нарийн мэргэжлийн инженер, математикч тэрнээ олон улсад очихоор морь ундгоо, гэрт амьдрдгүү гэж яриад идэг. Тэгээд тэр үнэлэмжээс болоод бид нар юу ч хийсэн, хиймэл ухаан дээр хийсэн өө гэж хүлээж авдаг учраас өөрснөө батлаа харуулъя гэж. Тэгээд энэ зорилгоор бид нар АНД гэж компани байгуулсан. Хизээ яг энэ компани байгуулж байна. Одоо хэр том болсон байна? За одоо манайх чинь яг 3 жил болж байна уу та. Тэгээд одоо энэ манай энэ АНД системсийн офис өнөөдөр тэгээ энэ офисын нэг өрөөнд нь эхэлж исэн 5 залуу эхэлж ийлээ. Одоо үндсэндээ нэг 250 ажилтнтай, 5 улсын үндэстэн, 5 үндэстэн ажилдаг. 3 газар, 4 газар офистай болсон байна уу да. Тиймэрхүү үйл ажиллагаа явуулаад байж байна. Гэхдээ тэмүүлээл энэ да дэш. Банк санхүүгийн салбар дээр ингэ зөрөгтэй гарч ирж байгаа тийм ийм компаниуд бас их ховор байгаад ах шиг байна. За нөгөө талдаа технологи бол нэлээ олон янзаар туршигдаал хийгээл яваад ах шиг байна. Танах яг ийм зүйл дутагдж байгаа юм байна гэдэг санаа одоо яаж болсон бэ? Бид нар энэ санхүүгийн системийг өөрчлөх технологиг хийсэн, математик загварчлал гаргасан, хиймэл оюухан дээр үндсэндээ прототип боловсруулсан. Гэтэл энийг хэн ч авч хэрэглэхгүй байсан байхгүй. Өөрөөр хэлбэл нэг хэдэн монгол залуучуудын тэр нь дэлхийн мундаг математикч байх нь хамаахгүй аваад гаргаж ирсэн алгоритмыг манай банкныхан авч хэрэглэхгүй. Өө нэг хэдэн компьютер тавьсан хүмүүс олон улсад очиороо та нар хаана ямар ч туршсан гэдэг утгаар. Тэгээд технологи бид нар чинь зарж чадахгүй болохоор технологийн компани үн цэн байхгүй шүү дээ. Тэгэнгүүт бид өөрснөө үндсэндээ батлаа харуулахын тулд Монголд хамгийн анхных нь LendMN гэж байгуулад банк санхүүгийн байгууллага байгуулад өөрсдийнхөө хөрөнгөөрөө энэ технологиг батлаа харуулахыг хүссэн. Тэр маань маш амжилттай явсан. Тэгээд ирээдүйд харсан юм нь бол олон улсад харсан юм юу гэвэл ерөөсөө санхүү технологиг хослоод явах хэрэгтэй байна гэдэг. Тэгээ ер нь тун саяхандаа манай компани чинь Fintech гэж нэрлээд байгаа. Бид нар өөрснөө нэг шинэ нэр томьёо гаргаад ирсэн. Тэр нь болохоор financial technology буюу санхүүгийн технологийн компани биш, financing and technology буюу санхүү болон технологийн компани гэдэг. Одоо энэ ямар ч тийм нэр томьёо байхгүй л дээ. Бид нар зохиочод байгаа. Тэгээ тэр чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр одоо бид нар манай АНД Systems гэсэн технологийн компани маань зөвхөн манай өөрсдийн байгуулсан санхүүгийн бүтцтэй зориулж технологи боловсруулалт хийдэг. Тэгэхээр энэ чиглэлээр л явж байгаа. Ерөөсөө банк санхүүгийн салбарын технологиг л хөгжүүлнэ. АНД ГЛОБАЛ гэдэг компаниг Монгол хэрэглэгч арай мэдгүй байх юм яа. Тэгэхээр өнөөдөр хэрэглэгчид юугаараа танигдсан бэ гэхээр LendMN гэдэг энэ зээлийн шийдлэр танигдаад гарт нь хурж байгаа асуудлыг шийдэж байгаа шийдэл нь одоо энэ байгаа болохоор бүгдийнх нь боддог юм энэ нэг Монгол компани байна гэж боддог. Гэтэл яг өнөөдөр дэлхийн бусад стартапууд шиг АНД ГЛОБАЛ гэдэг маань өөрөө 3 зах зээл дээр 3 олон орны зах зээл дээр өөр төрлийн үйлчилгээнүүдийг нэвтрүүлэх гэж ажиллаж байгаа тийм
бидний хэлээр финтех буюу санхүүгийн салбарын технологийн компани юм аа. Тэгээ энэ утгаараа яг өнөөдөр Монголд LendMN шийдэл хийж байгаатай адилхан бид нар Филиппинд ч гэсэн өөр төрлийн төлбөрийн болон санхүүгийн олон төрлийн үйлчилгээг нэвтрүүлэх гэж ажиллаж байгаа. Мөн үнэтэй адилхан Япон болон бусад ирээдүйдээ зүүн өмнөд Азийн орнуудад ингээд нэвтрүүлнэ. Тэгээ энэ сар хүрээг нь харах юм бол АНД ГЛОБАЛ бол яхахгүй олон улсад үйл ажиллагаа хийж байгаа олон улсын компани. Филиппинд болон Японд хийж байгаа одоо үйл ажиллагааныхаа талаар бас сонирхолвол. За Филиппинд бол бид нэр банк хөдөлтөж явж байгаа. Банкны лиценз 60 жилийн түүхтэй банкыг тэгээд тэнцэнэ болохоор бид нэг нео банкинг гэж ярьдаг. Одоо брэнд салбаргүй дижитал банкны үйлчилгээг нэвтрүүлэхээр ажиллаж байна. Тэгээд илүү манай Монголд бол бид нар банк бүсийн тусгай зөвшөөрлөө бол маш зөвхөн бичил зээлийн үйл ажиллагаар эхэлдэг бол Филиппинд бол банкныхаа зөвшөөрөл дээр суурилсан бусад үйлчилгээнүүдийг бүгдийг гар утсан дээр хүрэхээр зорж байна. Угаасаа банк санхүүгийн салбар ирээдүйд бол corporate bank, private банкнаас бусад үйлчилгээ бүгд гар утсан дээр орж ирнэ. Хүн цалингаа авах, даатгалаа төлөх, зээл авах, мөнгө шилжүүлэх гэх юм банк бол салбар гэж байхгүй болно. Ер нь харж байгаагаар бол ирээдүйд том компани эзэд маш баян хүн л банкн дээр очдөг бол. Бусад нийт бүх хүн бол ерөөсөө бүх юм дижитал буюу гар утсан дээрээсээ болно гэж харж байгаа. Тэгэхээр тэрийн салбарлуул бид нар технологийн даваа талаа ашиглаад хөрвүүлж орох бодлоготой. АНД ГЛОБАЛ компани анхны хөрөнгө оруулалт болох 5 сая Америк доллароо Монгол Японы хөрөнгө оруулагчдаас босгосон байна. Уламжлалт бус компани соёлынхоо тухай үйл ажиллагаа хариуцсан захирал нь ингэж ярьж байна. Хамгийн гол нь эхлээд бид нар нээлттэй чөлөөтэй сэтгэдэг байх хэрэгтэй. Ямар нэгэн хоорондоо дискшн ч юм уу шин санааг ингээл одоо бидний эргэн тойронд самрууд дээр ярилцахад л нөгөө хүний санааг одоо хамгийн түрүүнд энэ хүн үнэхээр онцгой юм ярьж магадгүй шүү гэж хүлээж авдаг тийм сэтгэлтэй байна. Өнөөдрийн хүртэл хийгдсэн ажиллах арга барил биш байж болно. Тэрийг хүлээн зөвшөөрдөг тийм нээлттэй сэтгэлгээтэй байх хэрэгтэй. Хоёрдугаарт нь хурдан байх хэрэгтэй. Тэгээд алдаж болно гэдэг тийм одоо хэрвээ нэгэн шин санаачлаг гаргаад тэрийг туршаад алдчих юм бол энэ бол баг бидний хувьд бол манай соёлын хувьд амжилт гэдэг. Тийм байдлаар хүмүүст одоо юу гэдэг шин зүйлийг турших те өнөөдрийн хүртэл тогтсон хэв маягийг эвдэх гэсэн тиймэрхүү боломжуудыг нь эрхийг нь хүмүүстээ олох хэрэгтэй байхгүй. Тэгжээж залуучууд ч өөрсдөө чөлөөтэй сэтгэж нэг хэрэглэгчид ийм асуудал тулгараад байгаа юм байна. Тэгвэл би энийг ийм аргаар шийдэж болно гэдэг тэр онцгой шийдлээ гаргачих хэрэгтэй. Нийгмийн хариуцлага гэдэг нэг зүйл байдаг тий. Танай компанийн хувьд бол энэ дээр хэр зэрэг юм хийцэн байгаа вэ? Хийх вэ? Ер нь ямар бодолтой байдаг юм бол? За бидний нийгмийн хариуцлага гэдэг манай үндсэн тулгын 3 чулууны анх үүсгэн байгуулсан тулгын 3 чулууны нэг нь багхгүй юу? Бид нар нийгмийн хариуцлагатай санхүүгийн үйлчлэгээ үзүүлэх ёстой гэдэг. Энийг бид нар юу гэж тайлбарладаг, юу гэж зах зээл дээр одоо мэдрэгдээд байна гэхээр уламжлалт банк санхүүгийн байгууллагад гологдсон хэрэглэгч нар манайхаас үйлчлэг авдаг байхгүй юу? Өөрөөр хэлбэл тэр хүмүүс чинь зах зээлээс гадуурхагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр хүмүүсийг олон улсууд юу гэж нэлдэг вэхээр under banked хүмүүс гэдэг. Тэгээ банкны үйлчлэг авч чадахгүй хүмүүс гэж хэлдэг. Тэгвэл энэ хүмүүсийг бид нэр үйлчлээд багахан хэмжээгээр 50 мянгаар 100 мянгаар эхлүүлээд тэгээ явандаа тэднийг банкны харилцагч нар болгож болно шүү дээ. Тэр үн чинь өөрөө ойр зургийн хэрэгцээг хангаа тий магадгүй курс сурдаг магадгүй тий одоо юу гэдэг хүүхдийнхаа сургалт мургалтыг аргацгаа тэгээд дараа нь ингээд хөгжсөөр байгаад томоохон хэмжээний зээл аваад эсвэл томоохон хэмжээний хоримтлал үүсгээд банкн дээр очиж болж байгаа байхгүй. Тэгэхээр тэр хэсгийг бид нар үйлчилж байгаа. Хоёрдугаарт нь одоо бид нар утахгүй нөгөө бизнесийн жижиг зээл буюу одоо энэ зах дээр жижиг юм ширхэгэл зардаг тий ямар ч банкнд дансгүй эсвэл одоо юу гэдэг банкнаас ямар ч зээл авах боломжгүй зах дээр байгаа янз бүрийн одоо юу гэдэг үлээ нэг мөнгө хүлэгч нараас өдрийн 10% хүүтэй зээлдэг тиймэрхүү одоо худалдаач гэсэн үг одоо баг Монголын ихэнх хүмүүст үйлчлээд байгаа энэ хэсэг рүү бид нар бас өөрсдийнхөө одоо нийгмийн хариуцлагын хүрээнд шинэ бүтээгдэхүүн гаргаад ажиллая гэдэг одоо энэ үйлрэлдээ бас төлөвлөд явж байгаа. Тэгэхээр бидний нөгөө толгой компани маань АНД гэдэг үгний D үсэг нь болохоор driven by social responsibility гэж байгаа байхгүй юу? A үсэг нь болохоор aspirational advanced professionals, N нь болохоор next generation banking solutions, тэгээд D нь болохоор driven by social responsibility. Тэр утгаараа бид нар бас Филиппин ч гэсэн ерөнхийдөө анхны зорж байгаа сегмент нь банкны харилцагч арай хараахан болж чадаагүй under bank хэрэглэгч рүү бас давхар орё гэдэг байгаа. Яг үндсэн хэрэглэгч рүү орохоос гадна 5 4 3 2 1
АНД ГЛОБАЛ 2018 оны 2 дугаар сарын 20-нд Монголын хөрөнгийн биржид LendMN охин компанийнхаа хувьцааг гаргаж нээлттэй арилжаж эхлээд байна. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт санхүүгийн энэ бүтээгдэхүүний талаар танилцуулна. АНД ГЛОБАЛ компани LendMN банк бус санхүүгийн байгууллага 2017 онд нийт 29 мянган хэрэглэгчид 16.7 тэрбум төгрөгийн зээлийг олгосон байна. Зээлийн эргэн төлөлт 98%-тай, хэрэглэгчдийн тоо сар бүр 70% өсөлттэй байгаа LendMN-ийн үйл ажиллагаатай танилцсан юм. Сайн байна уу? Оператор Сарна танд юугаар туслах уу? За таны бүрсгэлтэй усны дугаар хэдвэ? Яг энэ бүтээгдэхүүний Монголын зах зээл дээр одоо оруулж ирсэн тэр зүйл нь юу юм? Шинээр танилцуулсан, бий болгосон боломж нь юу юм? За энэ бүтээгдэхүүн маань нийтлэг юм зээл гэдэг нэр нь л байгаа. Зөвхөн бүтээгдэхүүний өөрийн онцлог нь яг энэ тогтмол дундаж болон дунджаас бага орлоготой иргэдийн хангаж чадахгүй байсан тэр богино хугацааны өнгө өрнгийн хэрэгцээ гардаг. Тэр үедээ сандраад найз нөхдөсөө ч юм уу эсвэл өндөр үнэтэй барьцаалуулан зээлдүүлэхтээс ч юм уу ломбардаас ч юм уу ингээ аваад явдаг. Тэр эрэлтийг уламжлалт санхүүгийн шийдлээр хангах гэхээр маш их зардалтай өгөөж багтаа байдаг. Тэгэхээр энийг санхүүгийн технологи суурилсан шийдлэр өргөн цаар хүрээтэйгээр бүтээгдэхүүн болгоод нэвтрүүлэх боломжийн одоо АНД систем, АНД ГЛОБАЛ-ын залуучууд хараад санхүүгийн технологийн шийдлийг гаргаж ирсэн. LendMN бол яг тэр шийдлийг зах зээл дээр нэвтрүүлж байгаа, үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага. Ямар бүтээгдэхүүнүүдтэй өрсөлдөж байна? Магадгүй банкны салбарынхан LendMN-ийг анх гарч ирж байхад яаж харж байсан те? Одоо юу гэдгийг банк бус санхүүгийнхэн яаж харж байсан? Магадгүй ломбардууд юу гэж бодож байсан? Аль одоо сегмент дээр нэг өрсөлдөв? За ер нь бүгд л хэрэглээний зээлийн ижлэх бүтээгдэхүүн гаргаад ирлээ гэж харсан баг. Мэдээж сурталчилгаа явж байгаа. Одоо зээлийнх нь хэмжээ эднэргээд харсан ч гэсэн. Гэхдээ тодорхой хугацааны дараа ойлгож эхэлж байна л да. Энэ бол яг нөгөө хүмүүсийн түрүүн хэлдэг хангагдаагүй байсан хэрэгцээ. Уламжлалт санхүүгийн үйлчилгээ байгууллага шийдлэр хангахаар тухайн байгууллагатай ашигтгүй шийдэл. Тэр утгаараа бол банк болон банк санхүүгийн байгууллагын одоо байгаа бүтээгдэхүүнтэй харьцуулаад өрсөлдөж байна гэж хэлэхэд бас хэцүү. За магадгүй өрсөлдөж байгаа санхүүгийн зөвлөлийн байгууллагууд байгаа ломбард ч юм уу одоо нэг өдрийн зээл гаргадаг ч юм уу те тэдний хувьд бол өрсөлдөөн гэж хэлж болох юм. Тэрнээс яг уламжлалт одоо банкуд юм уу санхүүгийн байгууллагуудын дунд юм уу урт хугацааны мөнгө урсгал дээр тулгуурлаж зээлийн шийдвэр гаргадаг бүтээгдэхүүн биш. Зах зээлээ аваад үзье л та 3 сая хүний маань хэдэн насанд хүрсэн хэдэн тогтмол орлоготой байна вэ гэд харахаар за яг ийм бүтээгдэхүүн орж ирээд ингэж гүн нэвчээд ийм амжилттай байна гэсэн төсөөл баг байхааргүй одоо шинжээчийн төвшөнд ч юм уу харуул сонирн байна л та тий. Энэ цаашдаа ер нь хэр өргөжих боломжтой юм бол? За зүгээр эрэгтэй хүний хэрэгэлдэг бүтээгдэхүүнээр жишээ авъя л да. Сахлын машинтай хүн бол тий сахлын машин үйлдвэрлэгч, сахлын машины бизнес гэдэг ингээд очиод байнгын сахлын машин авчин гэтэл нэг удаагийн брэйтийг бас байнга хэрэглээж явдаг штэ. Одоо татварга. Тэгэхээр энэ зээл маань магадгүй тэрнтэй жишж болохоор хизээж хэрэглэнээс гарахгүй гэхдээ байнга хэрэглэгдэхгүй. Хүн тухайн жилдээ одоо 4-5 удаа томилтоор явах ч юм уу гадаад дотоод явхад магадгүй нэг удаагийн татвар хэрэг болцдог те. Тэрнтэй адилхан хүнд нэг жил 4-5 удаа юм 10 удаа ч юм уу 7 хоногийн хугацаатай 10 хоногийн хугацаатай бага хэмжээтэй зээл мөнгөний хэрэгцээ болно. Тэр болгон дээр нүүрээ авлаалгаад юм эсвэл үнэтэй зэнтэй зүйлээ барьцаалаад эсвэл өөр төвөгж иргэдэл очруулаад шийднэ гэдэг чинь бол асуул. Тэгэхээр хүн чинь нөгөө нууцлаг эрэлтээ бол мэддэггүй. Нэг хэрэглээд эхлэхээр тэрэнгүүгээр байж чадхаа болцдог гэдэг шиг. Зүгээр шийдэл байхгүй байснаас энэ олон нийтэд нэвтрээгүй. Одоо шийдэл нь гараад нэвтрээ таниад ирэхээр ер нь тогтмол орлоготой хүн болгоно. Тэгэхээр ялангуяа дунд болон дунджаас бага орлоготой хүмүүс бол байж хахад илүүдэхгүй бүтээгдэхүүн гэж бодож байгаа. Таны хувьд яг одоо хэлжсэдээ би анх бас тийг сонирхож харж байсан гэж одоо ингээд холбогдоод энэ одоо бүтээгдэхүүн дээр
За АНД ГЛОБАЛ компаниар ингээ харж байхад ер нь бол амжилттай болох юм байна ч гэдэг юм, амжилттай болчихлоо шүү гэдгийг яг юунаас нь илүү олж харж ирсэн байна. Тоотой ажилтдаг байсан хүний санхүүгийн гүйцэтгэлийг хараад за энэ маань нэгдүгээрт өөрөө амжилттай явж байна. Хоёрдугаарт зах зээл нь ч гэсэн байна. За гуравдугаар зүгээр макро эдийн засгийн орчин маань ч гэсэн эдийн засаг өөрөө өсөлтийнхаа мөчлөг рүү орж байна. Тэгэхээр тэр утгаараа ч гэсэн нөгөө олон хүчин зүйл нөхцөл нь бүрэлдсэн байна гэдгийг л харсан л да. Мэдээж эдийн засаг унаад ч юм уу эсвэл өөр өршөлтөөнтэй бүтээгдэхүүнээр зах зээл рүү байрших гэж оролдвол бас ямар болохыг хэлэхэд хэцүү. Мэдээж шинэ бүтээгдэхүүнүүдэд туршина, тэгж туршихдаа өрсөлдөөний хүчин зүйлийг илүү онцгой анхаарч үзэх шаардлагатай. Одоогийн гаргацсан байгаа гаргаж байгаа бүтээгдэхүүнүүдийн хувьд бол харьцангуй шинэлэг хэлбэрийн бусад өрсөлдөгчд орох нь үр ашиг багтаа ч юм уу эсвэл ороход өндөр зардалтай бүтээгдэхүүнүүд байгаа болохоор санаа зовхгүй байна л да. LendMN аппликейшн 30 мянган идэвхтэй хэрэглэгчийнхээ мэдээллийн аюулгүй байдлыг хэрхэн хангадаг талаар АНД Systems компани энхүү тайлбарлаж байна. Мэдээллийн аюулгүй байдлыг ингээд өөрсдөө хэрэгжүүлдэг дотоодод жогомтой байдаг. Тэгээд ерөнхийдөө бид нар харьцдаг мэдээлэлээ дөрвөн түвшинд хувадаг. Тэгээд хамгийн дээд түвшинд нь бол бид нэр харилцагчийн мэдээллийг оруулсан байдаг. Тэгээд харилцагчийн мэдээллийг хамгаалахын тулд бид нар бол дотооддоо янз бүрийн журам бас байдаг. Мөн технологийн тэм янз бүрийн шийдлүүд хэрэгэлдэг. Одоо яг тэр хэрэглэгчийн мэдээллийг хэн хизээ хандах хэрэгтэй вэ? Ямар хэмжээнд хандах хэрэгтэй вэ гэх мэтлэн юмыг бүгдийг ингээд одоо бүртгээд зөвхөн одоо итгэмжлэгдсэн тэ эсвэл баталгаажсан хүмүүстэй зөвхөн ингээд зориулаад одоо тэр эрхийг нээж өгөөд тэрийг зөвхөн одоо захирлын тушаалаарч маа баталдаг ч юм уу тиймэрхүү маягаар ингээд өөр ингэсэн дотоод процесстэй байдаг. Тэгээд гадна талаасаа гэх юм бол бид нар бол яг тийм болсоор халдлагууд бол зөндөө байдаг. Тэгээд тэрийг бол хамгаалахын тулд ерөнхийдөө бол технологийн янз бүрийн сүүлийн шийдлүүдийг бол бүгдийг ашигладаг. Технологи гэдэг чинь угаасаа тэгээд дэлхийд даяар адилхан тий Америкч хэрэглэж байгаа, Японч хэрэглэж байгаа, Монголч хэрэглэж байгаа технологи бол бүгд адилхан. Тэгээд бид нар тийм технологиг ашиглаад одоо өөрсдийнхөө аюулгүй байдлыг хамгаалахын тулд арга хэмжээ авахд тэр гадаадтайгаа одоо Америк, Англи, Японд хэрэглэж байгаа технологитойг адилхан хэмжээнд бид нар өөрсдийнхөө мэдээллийг ч гэсэн хамгаалах боломжтой болно гэсэн үг тий. Тэгээ манай өөрийн програм болохоор зэрэг одоо Amazon гэдэг одоо үүлэн тооцоолоор гэдэг AWS гэдэг системийг ашигладаг. Тэгээ бид нэр тэрэн дээр ашиглаад одоо системийн аюулгүй байдал тий security нэр бүгдийг нь одоо тийм Amazon-ы үйлчилгээнээс авдаг. Яг өөрсдийнх нь програмыг дахиад одоо бид нэр өөрсдөө дахиад шинээр одоо програмаа суулгаад систем ажиллуулаа гэхэд тэнд байгаа өөрчлөлтүүдийг бид нэр өөрсдөө бас дахиад дотроос хянаж яадаг. Бид нэр өөрсдийн гэсэн security-г одоо яг ингэж ийм байдлаар ингэж харах хэрэгтэй гэсэн өөрсдийнх нь одоо тооцоолсон хэм хэмжээ байдаг. Тэрэндээ тааруулаад байнга тесттэй хийж яадаг. Тэгээд нэмээд гаднаас одоо олон улсад одоо ерөнхийдөө тодорхой хэмжээнд одоо итгэмжлэгдсэн юм уу одоо олон улсын төвшөнд төрсэн тийм одоо хакер залуучуудаар гаднаас нь тест хийлгдэг бас. Тэгээд тэндээс ямар нэгэн одоо жоохон одоо алдаа тогтогдол олох юм бол шууд газар дээр засаад системийн аюулгүй байдлыг сайжруулж яадаг. Хүлээж байгаагүй амжилт чи юу байсан бэ? Анхандаа бид нэр юу гэж санаа зовж исэн гэхэлэр одоо манай нөгөө айхтар гинт мөнгөний хэрэгцээ гардаг хүмүүс чи ямар хүмүүс байдаг вэ гэхээр одоо нөгөө маань залуучууд шоудж моодохаараа орон цагаар тиймэрхүү хэрэглээнүүд жоохон нэлээ их байх гэж бодож исэн байхгүй юу. Гэхдээ одоо бид нар тэр хүн зээлээ юунд зарцуулах бидэрт хамаагүй шүү дээ. Угаасаа шаардлагыг хангаал гинт шаардлага мөнгө гаргаад зээлээ авч явал тэр чинь тэгэл 5 секунд дотор авчихна. Тэгсэн чинь яг эсрэгээрээ манай хэрэглэгчдийн бараг 60% нь эмэгтэйчүүд 25-аас 35 насны тэгээд манай гарч байгаа зээлийн 1-3 ам бүлтэй гэж байгаа. Тэгээд гарч байгаа зээлийн хугацаа гэсэн чинь өглөө 9 цагаас эхлээл дээшээ яваал тэгээд ороод 6 цаг гэхэд доошоо яваал тэгэл одоо нийт зээлийн 95% нь ажлын цагаар гардаг. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр манай нөгөө одоо гэр бүлээ яг санаа зовоод явж байгаа эмэгтэйчүүд, бүсгүйчүүд маань манайхыг яг үндсэн гол идэвхтэй хэрэгэлдэг те нөгөө амьдралынхаа хүүхдийнхаа сургуулийнх нь хэрэгцээ ч юм уу гэр бүлийнхаа өдөр тутмын хэрэгцээнд ч юм уу ашигладаг болох нь энэ тоо баримтаар харагдаж байгаа. Тэгмч бид нар бас ингээд харчаад статистик харчаад баярлалаа. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт АНД ГЛОБАЛ компани олон улсын зах зээл гарах төлөвлөгөөгөө хэрхэн бодитоор харж байгааг хүргэнэ.
глобал компани дотоодын зах зээлд үйл ажиллагаа явуулж байгаа LendMN охин компани зах зээлийн үнэлгээ 8 сая долларт хүрээд байна. Ер нь хэр зэрэг ашигтай байна вэ? Сараар нь авч үзэх юм бол ашигтай ажиллагаагаа орчихсон. Өөрөөр хэлбэл 1 жилийн дотор өөрийнхөө хөрөнгө оруулалтыг нөхөд ашигтай ажиллагаагаа сар бүрээрээ яг нийлбэр дүнгээрээ ороогод байгаа л да. Ороо явж ийн гэдэг чинь ашигын зардлаа нөхөө явж байгаа гэсэн үг байхгүй тий орлого нь. Тэгэхээр энийг бид нар яг ашиг гэж одоо номер 1 тавих бидэрт ямар ч тийм хүсэл эрмэлзэл байхгүй байна. Тэгээ бид нар одоо бизнесийн зээл гэдээ ярьж байгаа чинь жижиг дунд жижиглэнгийн бизнес хийдэг худалдаач нарт зээл өгч. Энэ дээр бол бидний хийсэн судалгаан дээр бол ямар ч ашиг байхгүй. Зүгээр л энэ бол нийгмийн хариуцлага байх ёстой. Манай LendMN гэдэг байгууллага дотор байх ёстой хилцсэн. Тийм үү? Энэ өөртөө тэр эмээ дээр очиод тэр худалдаачин бүсгүй дээр очиод шууд лангуун дээр нь очиод аппликейшн бөглүүлээд бид нар зүгээр л ингээд хийгээ явна гэж байгаа тийм. Хүн яг хийж байгаа зүйлээ хизээ чухлыг нь те би чинь зөв замдаа явж байгаа юм чи гэдгийг мэдэрдэггүй ихээр миний хувьд ч те гэхдээ адилхан маань залуучууд явж адилхан байх чинь яг нөгөө үйлчлэгийг аваад тийм үү биднэрт тодорхой хэмжээгээр сэтгэлийн үгээ хэлж байгаа тэр хэрэглэгчдээс нэг чиг өгүүлбэр сонсгол тэгэл болчихж байгаа байхгүй. Бид нар чинь ийм хүмүүст үйлчлээ явж байгаа юм шүү дээ. Ийм хүмүүсийн бид нар амьдралыг нь сайжруулад явж байгаа. Асуудлыг нь шийдээд явж байгаа. Одоо бидний нөгөө LendMN чинь гол үр байна. Асуудлаа шийд буюу чамд асуудал тулгарлаа би аппликейшн онгооллоо асуудлаа шийдлээ. Тэгэнгүүтээ нөгөө хүмүүс чи юу гэж хэлж байгаа гэхээр 9 сарын 1-нд би хүүхдтэй цүнх авч өгөх гээд те мөнгөгүй хэцүү явж яхад LendMN тусалсан шүү гэд тэр хүүхчин л чамайг тэгэл гойлгоч байгаа. За танд зээлийн эрх нь үүссэн байна. Танд баяр хүргэе. Тийм ээ. Гэрээгээ байгуулаад зээл авах боломжтой. Дараагийн зах зээлүүд мэдээж соёлын онцлог байгаа гэж түванаар цаглаас хэлжсэн. Энэ дээр Монголын одоо LendMN шиг ийм зүйлийг нэвтрүүлэхэд хамгийн түрүүнд юу хийх шаардлагатай юм шиг байна? За амар уламжлалт хариулуулж магадгүй гэхдээ судалгаа. Бид нар өөрсдөө очиж биеэрээ үзэж те мэрэгжлийн судалгааны компаниудаар тухайн нийгмийн тухайн соёлын онцлогуудыг гаргаж ирэх хэрэгтэй. Мэдээж яг эдийн засгийн үзүүлэлтийг харангуй чинь бидний хамгийн анхны Филиппинд адилхан технологиг нэвтрүүлэх гээд ажиллаж байгаа маань заавалчаа. Тэгэхээр ерөнхий эдийн засгийн үзүүлэлтийг харуулж байгаа. Ерөнхий төстэй байгаа. Орлого, мөнгөний хэрэгцээ, зээл авж байгаа. Гэхдээ нөгөө хүмүүсийн чинь аппликейшнтэй харьцах болон хүнтэй харьцах харьцаа нь шал өөр байгаа байхгүй юу те. Тэгэхээр тэрийг эхлээд ойлгох хэрэгтэй. Хамгийн чухал нь соёлын тэр заагийг л ойртуулах хэрэгтэй. Тэр соёлын заагийг ойртуулахын тулд хамгийн түрүүнд тэнцэнэ найдвартай партнертай байх хэрэгтэй. Тэрэндээ өөрийнхөө соёлыг ойлгодог ажилтнуудтай байх хэрэгтэй. Тэгээ өөртөө тэр газар нь очиод бүгдийг нь газар дээр нээх хэрэгтэй. Ердөө л юм ба. Яг ремотер мэдээж ихэнх ажлууд хийгдэнэ. Гэхдээ манай баг бол одоо бараг 2-3-7 хоногт нэг удаа 5-6 хүнтэй партнерийнхаа офис дээр очиод ажиллаж идэг. Тэнцээ Филиппин дээр манай АНД ГЛОБАЛ гэдэг толгой компаниар харьяалагддаг Филиппин хүмүүс нь ажиллаж байгаа. Тухайн партнер банкныхан маань бас өөртөө энэ бүтээгдэхүүнээр оролцож байна. Нэгдүгээрт нь хоёрдугаарт нь хэрвээ үнэхээр олон улсын зах зээл дээр бид нар юм хийя гэж бодож ивэл эхлээд өөрийнхөө эх орондоо амжилттай байх хэрэгтэй байхгүй юу? Эх орондоо хийж чадаагүй байж ич би олон улсад би энэ бүтээгдэхүүнийг гаргана гэж явж байгаа айгүй олон жишээнүүдийг би хараад байгаа байхгүй юу? Тэгэхээр эн чинь гэрээ засаад юу гэдэг вэ? Бие засаад тэг ингээд нэг алхам байх хэрэгтэй шүү дээ. Үнэхээр нэг юмны учрыг нь олоод тийм үү? Эн чинь ийм байдаг юм байна гэдэг тийм потенциал, хүчин чадал тий ойлголт тийм бизнесийн загвараа нэгтгэжээд тэгээд тэрийг гартаа эзэмшчихэд дараагийнхаа улс руу орно гэхээс биш энэ хоёр нөхцөлийг бол аюул сайн харах хэрэгтэй гэж бодоо. Тийм учраас бид нар Монголын зах зээл дээр LendMN гэдэг компани дээр бол нэлээд ач холбогдол өгж байгаа. Цаашдаа ач холбогдол өгнө. Шинэ үйлчлэгээнүүдийг нэвтрүүлнэ. Харилцагчтай улам илүү хялбархан илүү одоо юу гэдэг олон үйлчлэгээнүүдийг хөрөхээр ажиллана. Монгол залуучууд судалгаагүй эхлээд дорхноо ингээд нурчаад байдаг тийм харагдаад байдаг. Энэ компани цаашдаа удаан үргэлжлэнэ гэсэн магадгүй тий олон улсын хэмжээнд ажиллаж байгаагийнх нь гол одоо тий баталгаа үнц нь эндээ юм а гэсэн тэр нь юу юм бэ? Ер нь манай компани үнц нь бол баг хамт олон. Ер нь бол бид нэр Монголын математик IT-ийн салбарын бүх шилтгийг цуглаасан. Мөн одоо Силикон Валлид байгаа, Японд байгаа маш олон чадварлаг мундаг. Энэ бол ганц технологи юм биш. Санхүүгийн салбарын хөрөнгөний зах зээлийн мундаг мөрөгчлөлүүд манай дээр сайн дураараа зөвлөж одоо нэг ч гэсэн Монгол компани дэлхийн зах зээл дээр гараасаа гэд байнга зөвлөгөө онлайнаар болон ирж өгч идэг. Тэгэхээр энэ баг хамт олон энэ зүрх сэтгэлийн хүчээр л явж байгаа.
Тэгээд энэ дээр маань бол өөрөхийн үндсэндээ манай дээр олон улсын хөрөнгө оруулалт стратегийн маш мундаг хүмүүс байдаг. Америк нөхдүүд ажилладаг мөн PwC компани өнөөдрийг хүртэл анханаас нь эхлүүлээд манай бодлого стратеги, хууль эрх зүй, аудит санхүү бүх юмн дээр нь явж ажиллаж ирсэн. Тийм учраас энэ нь бол одоо бидний хамгийн том арга тал. Тэгэхгүй бол яг өөрөө хэлсэн шиг бид нар судалгаа стратеги дээр үндсэндээ хизээч хийж байгаагүй туршлагаанаас болоод алдах магадлал өндөртэй. Монголчуудаа нэлээд удаан хардаж байж тэгдэг юм шиг байна. Зүгээр энэ дээр яагаад бид нар монгол хүмүүс бие бинийгаа дэмжиж ажиллах хэрэгтэй юм бэ гэдэг дээр бид нар ч амар цөөхлөн шүү дээ. Одоо чинь ингээл хамгийн монголчууд гараа явчлаа гээл те. Монгол цөөхөн байна. Улсын ч амар байгаа. Одоо ингээл би Америкт ах чинь нэг хотод яг үнэхээр ингээд те. Ингээл тоолол хэдхэн хүн байгаа байхгүй юу те. Ингээл заахаар ингээд тодорхой хэмжээний юм бүтээчээр аягүй цөөхөн хүмүүс байна. Одоо Монголд хэдэн thought leader буюу одоо тэр нэг тийм шин те одоо урсгалын шин мэдээллийг түгээж байгаа хэдэн хүн байгаа. Ингээл хургаар тоолох хэрэгтэй. Тэгэхээр энэ хүмүүс маань цөвхүүлээ мөртлөө дээр нь хоорондоо нийлж чадахгүй бол энээс гарч байгаа санаанууд, энээс гарч байгаа бүтээлүүд тэр хэмжээгээр тийм тархаа бутрахаа үр дүнгэл болж байгаа. Хамтраад томоохон хэмжээний цан зохиод, томоохон хэмжээний дуу гаргаж бусад хүмүүст нөлөөлөх хэрэгтэй. Зүгээр л үлгэрлэх хүн, үлгэрлэх баг, үлгэрлэх тийм бидэрт жишээл хэрэгтэй юм л. Өмнө нь болцсон юмыг одоо олимпийн аварга манайхаас төрж болдгийм байна гэдгийг харуулчвал тэрнээс хойш дараагаас нь олимпийн аварга төрдөгтэй адилхан тийм үү. Олон улсын зах зээл дээр Монголын компани гарч болдгийм байна гэдгийг харуулчих юм бол технологийн компани тэр дундаа гардыг маань гэж харуулчих юм бол тэрнээс хойш маш олон залуучууд гарна шүү дээ. Тэгэхээр зүгээр л хамгийн анхны тэр мөсийг хаглах буюу хамгийн анхны үйлдэлийг хийх нь хэцүү хардл сэрэлтэнд орно тий. Айгүй бүх бэрхшээлүүдийг туулж давна. Гэхдээ эн чинь эцсийн эцэд залуунаасаа өнгөрөхөд хангалттай шалтгаан байна. Цаашдаа одоо яг богино хугацааны зорилтууд чинь яг юу юм хард биднэрт одоо хуваалцаж болохоор нууц биш тийм зүйлүүд юу байна. Нэг 3 жил ч юм уу 5 жилийн дараа бодитоор төсөөлөх юм бол эрсдлүүдээ бүгдийг тооцож үзээд төсөөлвөл хэр том болсон байх вэ? АНД ГЛОБАЛ-ийн хувьд аваад үзэх юм бол одоо яг нууц задлаа л та. Бид нэр яг бидний амжилттай хэмжих үндсийн хамгийн эхний хэмжүүр нь бол LendMN IPO бол биш. Бид нар бол хамгийн том үндэс нь олон улсад IPO хийх зорилготой байгаа. Эндээ хүрэх бүх арга замаа тодорхойлчихсон. Энэ стратегийнхаа дагуу өнөөдөр хүртэл явж байгаа. Ямар ч гэсэн 2020-21 он гэхэд unicorn буюу тэрбум долларын үнэлгээнд хүрсэн компани болно гэж зорж ажиллаж байгаа. Энд хүрэхэд бол бүрэн бололцоотой байгаа. Тэгэхээр ойрын гэж ярих юм уу одоо зорилго бол олон улсын хөрөнгөний бирж дээр листэд болоод IPO хийгээд доод тал нь тэрбум доллараар үнэлэгдсэн компани болох. Нэг мөнгөн хэмжүүр гэх юм уу да. Бас бид нарт нэг жоохон урам зориг авах хэрэгтэй шүү дээ. Тэрийгээ болохоор нэг тэгэд тавьчиад байгаа. Тэрнээс цаашаа хийх ажил бол маш их байгаа. Ер нь бидний нэг алсын зорилго бол залуучуудын зүрх сэтгэлийг өөрчилж одоо өөр юм хийж бол нэгдэж болдго юм байна гэдгийг харуул. Өөрчлөлтийг хийж болдго юм байна гэдгийг нөхцөл байдлаа гомдлоо сувхаар тавих зорилго. Жишээлх юм бол Эверестийн өрөө дээр гарна гэж ботцсон байх юм бол наан 4000 м 5000 м ичний уулан дээр гарсан сэтгэл ханахгүй шүү дээ. Наан ядран шантар хэрвээ 4000 дээр гарна гэсэн бол бас их зовноод нэг жижигхэн тоолгоод нэр. Тэр бидний хувьд бол үнэхээр маш том зорилго байгаа. Энэ том зорилгыг биелүүлэхэд бол олон улсад хүлээн зөвшөөрөгдөж энэ залуусын байлдан дагуулж хүлээн зөвшөөрөгдөнө. Тэгэхээр энэ том зорилгоны хажууд бол бид нар Монголд амжилт олох гэдэг маань бидний нэг толгой дээр гарахтай л адилхан байна. Манай монгол залуучууд өнөөдөр ингээ харахад Чингисийн өр судам гэдээ яриад яваад байдаг. Айгүйх цээжид хэлдэг хүмүүс шүү дээ. Тэгтэл яг үндсэндээ нэгдээд нийлээд хийсчихсэн дэлхийн хэмжээний компани гэж байхгүй байгаа байхгүй. Тэгээ тэрэнд хүрэхэд боловсон хүчин хэдий цөөхөн ч гэсэн тийм чадварлаг залуучууд бүгд байгаад байгаа. Тэд нар нэгдэж нийлж чадахгүй байна. Нэг алсын хараант нэг зангидагдахгүй байна. Нөгөө талаасаа ерөөсөө тийшээ зориглож чадахгүй байна гэж яриад байгаа. Тэгэхээр тэр зоригийг энэ болдгийм байна гэдгийг нэг харуулад одоо нэг мөс хаглах зорилготой юм л да. Монгол залуус нэгдэж олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн компанийг байгуулж чадна гэдгийг батлан харуулахаар зорин ажиллаж буй АНД ГЛОБАЛ компанийг энэ удаагийн дугаараараа танилцууллаа. Дараагийн дугаараар эргэн уулзлаа. Баяртай.